За. За, airport-оос бид хоёр нисэх гэж ингээд байгаа шүү дээ. Манай Золоо маань өнөөдөр намайг хүргэж ирсэн. За, ингээд явлаа да. Инчоны нисэх онгоцны буудал дээр анх удаага бууж үзлээ. Тэгээ уг нь манай найз Чимгээ маань өнөөдөр намайг тосгох ёстой байсан. Тэгээ би иммигрейшн маш амжилттай таваад гараад ирсэн чинь ингээд байхгүй. Гав ганцаараа. Тэгээ бас ингэдэг юм байна. Нэг хүний нэг худлаа хүний эго байдаг юм гараад ирэхэд нэг цэцэг мэцэг нь ядаж өвс мөвсгөн бариад нэг үү мүүгээ орилж морилоод бас их сэтгэл хангалуун гарч ирмээр байна. Нэг өөрөө одоо тосгож чижгээ хүлээгээ сууж байгаа бас айгүй онцгүй байна, Чимгээ. Цаашдаа тэгээ бодчихгүй юм миний найзаа. За, нэг удсангүй намайг нэг 25 минут хүлээлдэг. Тэгээ 25 минут 70 72 секунд гэж авах шүү дээ. 32 секунд хотлоо ярьж байгаа. За, найз маань ирээд авсан. За, одоо гэрт нь очиж хоол идэнэ. Надад хоол идэх юм уу? Оо за, хоолоор нүүр нүдгүй байлаа. За, нүүр нүдгүй Юу вэ, хоол. түүгээрээ найз нь дайлаа. За, нүүр нүдгүй хоол идэ. Миний хүү чинь бас дайлна. Ийм хөөрхөн хүүхдээ. Үж үгээд найзтай болсон би. За, ингээд нүүр нүдгүй дайлуулж байгаа бичлэгээ удахгүй хийж үзэхэд нь аймар сандраад хоол ирсэн чи. За. Үж сэтгэгдлээ хэлээч. Үж. За, өглөө босоод ирлээ. Сайхан амарлаа. Тэгсэн чинь ойрд Солонгос жоохон дулаахан байгаа. Манай өрөөнөөс Чимгээ чи хэдэн шумуул оллоо, тэрийгээ хэлдээ. Дөрвөн шумуул алсан. Дөрөв те, яг нийт те бараг одоо бараг 5 6 шумуул ч байж магадгүй те. Дөрвөн шумуул цустай алсан. Цустай. Тийм, аймар хадсан байсан. Шөнөжингөө шумуулнууд над дээр найрлаад хавдсан байгаа байхгүй. Шинэ цус амтлаад миний муу найзыг бүр байхгүй нүд мүд нь хавдсан байгаа байхгүй. Нүд хавдсан, уруул хавдсан. Ер нь уруул муруултан танай энд фильтр шохиолдоггүй юм шүү. Шумуултайгаа зэрэг ингээд уруулаа гаргаад унтчвал ингээд уруул. Монгол ер нь ийм уруул. Тийм, шумуул хазаал фильтртэй очих юм уруултай. Биш тий. Энэ жоохон буруу газар хазчихээ те бүр дараа. Арай аймар хазчих. За, тий, эхний ирсэн өдрөө шумуулны жоохон хоол боллоо. Гэхдээ айгүй аз жаргалтайгаар шумуулны хоол боллоо. Шумуулнуудыг найрлуулсан байна. За. Тэжээсэн байдیں۔ Одоо үдээс хойш бид хоёр эмнэлэг домлогоороо орно тий. Одоо орно. Одоо кофенөөс эхэлнэ. Кофе уунаа. За, бид хоёртой цуг байгаарай. Баярлалаа. Bring it back.